За 10 хар нүглийн баяр бэлт 3-ыг бид нар ярьсан. За өнөөдөр бид нар хэлэр бэлт 4 ихнийх нь худал ярих. Чопо хэлэн дээр байдаг өвсүүд юм хуу байн гэж. За энэ юу вэ бол худал хэлх нь амархан гэсэн. За энийг бол одоо ярьсан жахан япон хүмүүс бүр ярьдаг хэлдэг юм уу. Энэ боллаа бурханчнаас гаралтай гэдэг. А тэр ном дээр нь байждаг. Нэг байшанд төмөр гарч ирсэн байна л да. Дотор нь хүүхдүүд тоглосоо жисэн. Гаднаас нь нэг лам дуудаад ирсэн гарч ирэхгүй. Тоглоомдо шунаад. А тэгэхээр энэ гадна сайхан тоглоом байна аа. Тоглоомын тэрэг байна аа. Гэт хүүхдүүдийн дууссан ч хүүхдүүд хуурагдаад гараад ирсэн юм байна. Тэргэн бас өгөөг өөрсдөрийн тоглоом өгсөн гэдэг. За энэ бүлгэрээс худал хэлэх нь амархан юм аа гэсэн ийм үг гарсан. Энэ бурхан шин дэлгэрсэн орнууд аруул тэр лам нар бурхтуудын худал хэлсэн бүлгэр домгууд Иранууд их олон байдаг. А тэгж худал хэлж тамийн тухай, деважингийн тухай жургийн төртөл жороод халуун хүйтэн там хуваагаад а тэгээд тэр дотор маш нарийн хуваарлттай жургуудын бүгдийг жорчсон. Хүмүүс ирэх яд тамлж ийн жоож ийн үг. Гэн ч одоо бүгдэр худал шүү дээ. Хэн гэдэг лам нүдэрэ харсан. Хэн гэдэг бурхан одоо тийм юм байгааг бид мэдээсэй. А ийм учраас энэ худал ярина гэдэг нийгмийн яс суртахууны хамгийн үндсэн одоо дөрөлт их сурвал болсон гэн худал хэлнэ гэдэг бол бурхан шинаас гаралтай гэж ойлгож байна. Өөрөөр хэл хатуу дэглэмтэй чанга ноёрх хатуу ноёрхолтой. А тийм учраас шав нарууд бандууд доод тал янгаа. Энэ дээд тал янгаа лам нарыг багш нараа худал хэлхэс болгоомжтой байсан байна л да. Хэрвээ үнэнхүү одоо тэр эргэдэгш шудрага бусдыг инэрх хайрлах сэтгэлтэй байх юм бол тэр худал хэлнэ гэсэн явдал байхгүй шүү дээ. Өөрийнхөө ноёрхлыг батдах гэнтэл гэсэн үг л дээ. Худал хэлж болохгүй. Үнэн ч шудраг бай гэдэг хатуу шаардчихсан. Өөрсдөө худал хий хосон жил ярд авсруулсан бусдыг бас худал жил ярьж гинэ гэж боддог. За хоёр дугаар нь хов үг ярих гэж байна. Тэгэхээр энэ лам нар устай жир өөрсдөө их ноотой асуудал гэсэн үг л дээ. Бусдаас нуудаг юм байна. Ичвэртер жилүүд их байна. А тийм учраас хов хөвж болохгүй гэж. Лам нарын нуучийг хамгаалгач оруулгачсан ийм журмс гэсэн үг. Тийм учраас нууч хүлгэн гэсэн нэртэй байгаа шүү дээ. Тэрийг энэ зөвхөн бичиж тасан дээр хүртэл бичиж болохгүй, тэмдэглэж болохгүй. Хүмүүс мэдчих гээ сайн. Ягаад гэвэл тэнд дотор маш их божир муухай юм байгаа учраас. А тэгээд сүм хийд лам нарт бол маш олон асуудлууд байдаг. А тэгэхээр гэр нь бусдын чихэнд төрчих гээ сайн. Тийм учраас хов өгөөж болохгүй юм хатууд дэглэмтэй. А тэрнээс биш энэ хов гэдэг юм чи өнөөдрийн хэр бол интернет гэсэн үг шүү дээ. Дээр үеийн хүмүүсүүд одоо энэ хов жив гэдэг юм чи мэдээлэл дамжуулчихсан байна шүү дээ. Тэгээ энэ юмыг хаачглаар чи энэ ламын сүмийн эртэнд чи одоо битүү болчих юм да. Хүмүүсэн тохиолдолд болж байгаатай адилхан. Сүмдөр юу болж байгаа нь хэндэж мэдэгдэхгүй. Нуучлах юм төлөв гэсэн үг л дээ. Одоо энэ интернет ч гэдэг чи юм уу гар утас тэгээд телевизэр, радио гэдэр гэдэг сонин хөвөл а ийм юмнууд чинь гарч ирэхээс өмнө хүмүүс амаараа мэдээлэл дамжуулжсэн байх шээ. Энд тгсэн байна, тэнд ингэсэн байна гэдэг. Энэ чинь болвол байна шээ. Маш чухал зүйл л дээ. Байхслаж үл гэсэн үг. Хов гэдэг нь жаахан чихүүчсэн санаагаар хэлсэн үг шүү дээ. Мэдээлэл дамжуулна гэсэн үг байхгүй юу? Тэгээд араатай амтнууд хүртэл мэдээлэл дамжуулж идэг шээ. Ян зүрийн байдлаар одоо аюултай амтнууд төгч нэ гэдэг ч юм уу. Аюул гамших болох гэж байна гэдэг тэргээд ян зүрийн байдлаар доо авиант тэр гаргаад биологийн амт оршин тогтнод бас маш чухал одоо үүрэггүй юм жийлэлтэй нөх. Нэг зүгээр хов хөөн мэдээлэл дамжуулна гэдэг бол тэгэхээр энийг лам нар хаасан байна л да. За дараагийнх нь шүрэн үг өгүүлж болохгүй. За энэ бол бас лам нарын ноёрхлон тогтооход чухал үүрэггүй ч гэдэг ийм журмс юм байгаа юм. Өөрөөр хэлэх юм бол уурж болохгүй гэсэн. Өндөр дуугаар хүчтэй чанга үжил бодлоо илэрхийлж болохгүй гэсэн юм байгаа. Мэдээж одоо тэр лам сүм хийдийн дарамгалал доор тэр ирэх чөрчөгдөж байгаа шүү дээ. Тэгэхээр тэд нар өөрийн биеийг хамгаалаад өмгөлөд дургуучаад үг хэлэх юм бол шүрэн үг хэлсэн гэдэг ялтар хүн байна шүү дээ. Хүн гэдэг чинь бас нэг хайр сэтгэлгээтэй тийм баярлах үедээ баярлна, уурлах үедээ уурлна. Үжил бодлоо бас жаахан тод илэрхийлэх шаардлага гарч ирж шүү дээ. Тэгээ энэ тоолн тултай чи шүрэн үг хэлсэн гэдгээр ял толгож ирсэн байна. А бүр хэлийг хайржсэн байна шүү дээ. Тийм багжин хүртэл байна. Тэр худал ярих гэдэг нь тултай чи бас нөгөө юу байгаа шүү дээ. Ганчхан лам нарын ярьж байгаа зүйл нь үнэн зүйл. Тэрнээс бусад зүйлүүд бол худал тоочж байгаа байхгүй юу? Тэр худал ярьна гэдэг нь бол нэг ясандаа ганчхан одоо лам нарын ярьж байгаа номлож байгаа тэр зүйлүүд нь үнэн. Тэрнээс бусад зүйлүүдийг ярих юм бол бас худал гэсэн асуудал ордог юм байна.
А тэгээд хов хөөж болохгүй гэдэг. Сүм үед ламдарын дотор болж байгаа зүйлүүдийг бусдад дамжуулж болохгүй. Ингээд битүүлчих юм байна. Эсэргүүцэл тавьж болохгүй, шүрүү үгэлж болохгүй. А ингээд монголчууд маань доошо хараад дөрөө дуурдаг болчихсон байна шүү дээ. Одоо манай монголчууд бол их том дуу гаргасан гэдэг. Том хүний хажууд үг энэ төр ярьж болохгүй гэдэг. Тэг ярдгийн шүү дээ. Тэг энийг их монгол жан гэдэг. Манай эрхэмдээд одоо ёс суртахуун гэдэг үздэг. Үндэн бол тийм биш. А бүр хүүхэд байх чагаасаа өөр их үжил бодлыг илэрхийлдэг. Ийм байх хэвээр шүү дээ. А тийм арга тахныг сурцсан байх хэрэгтэй. Одоо энэ гадаадын улс орнууд чинь баг сургууль байхаас нь эхлээд өндөр тод чанга дуугар үжил бодлыг илэрхийлэх арга сургаж шүү дээ. За хэлэр үйлдэхийн дөрөвдүгээр нүгэл нь юу вэ гэхтэй чирэг дэми чалчих гэж юм л да. За энэ бас аимштай. За ерөнхийдөө бол бурхан шинэ номлолоос бусад жилийн ярхал юм бол одоо чалчсан тоочно. Шал дэми гэдэг. Жалчаа үг тоочно. За жалчаа үг бол 7 байдаг гэдэг. Энэ 7-ын 2-д нь бурхан шинэ номоос бусад энэ дээр үед бол одоо бурхан шинтэй өрсөлдөж их нутгаа зэрэг энэтхийн бахраг маань тарина байсан юм шиг байгаа юм. А тэгээд эрсүүдийн шастрыг одоо бусад шашиннуудын эрсүүд гэдэг нь бусад шашин шүтлэгнүүдийн ном сургаалуудыг хэлж байгаа юм. 7 жилчаагийн 5-д нь хаад төшмөд хийгээд улс гүрэн хулгайч дээрэмчдийн тухай дом хүүрнэх зэрэгэр жир 3 гүймэнэ үг ярах гэж тов тодорхой байж. Хаад ноёдын тухай, улс гүрнээ тухай, хулгайч дээрэмч гэдэг нь тэр сүм хийд төр гүрний эсрэг үйл ажиллагаа явуулсан хүмүүс хэлж байгаа юм. Өнөөдрийн бид нарын ярьж байгаа тэр шоронгийн хоригдлоод биш. Нөгөө нэг их хүнээ гэми эгэл хүн шүүхүү гэдэг чөлөөрөнд тиймэрхүү ярантер байгаад байдаг шүү дээ. Тэр чинь энтэй холбогдлолтой байна л да. Тэр дээд талын хаад ноёдууд сүм хийдий лам нар хүмүүсийг одоо шүүж хэлчих болохгүй гэсэн үг л дээ. Эний чалчааг болгочих юм да. А тэр хулгайч дээрэмч гэдэг нь үстэж ир тэд нарыг сөрсөн хүмүүс гэсэн баатар гэсэн үг л дээ. Тэд нарыг ч гэсэн одоо яраад ирэхтэй зэрэг одоо тэр юм махтад дуулдаг ч юм уу, дэмждэг ч юм уу, тим яраа үүсгэнэ шүү дээ. За энэ бүгдийг чинь бүгдийг чалчааг нь тачаад дарчих юм да. Нүгэл хийлээ гээд. За энэ 7-ын 7 дугаар жийл нь буруугаар ярьсан хэн нэгний үгийг ярих гэдэг юм л да. Буруугаар ярьсан гэдэг нь бурхан шинэ нүгэл сургаалаас бусад жийлээр ярьсан хүмүүс буруугаар ярьж байгаа гэж байна. Одоо жишээл миний энэ ярьж байгаа зүйлүүд бол бүгд буруугаар ирсэн зүйл. Энийг хэрвээ дамжуулаад цаашаа ярих юм бол чалчаа өгд тоочдно. Тэгэхээр өнөөдрийн бид нарыг ойлгож байгаа ойлголт биш ээ энэ чалчаа гэдэг. Зүгээр чаг уурсан шал дэм юм яриад байдаг. А тэр чалчааг хэлж байгаа биш. Зөвхөн бурхан шинэ номоос бусад зүйлүүдийг ярих шууд тух байх. За бас төр гүрэн гэдэг чинь төрөө хамгаалал шүү дээ. Энд чинь төртөг нэгдэж идэг байхгүй юу? Төр шигчээ хоёр бие биенээ хамгаалаад холсны бодлого гэдэг байгаа шүү дээ. Бибийн хамгаалалт оршдог. За бибийн хамгаалдаг байх нь шүү дээ. За ийм хэлэр үйлдэх дөрвөн хар нүглийг үйлдэх юм л хэлийн тайр нь хайр нь гэдэг маш хатуу шийдвэрлүүд орногдноо. За энэ нь зөвхөн лам сүм хэд төр зөсхийн өнгөлсөн тэдний эсрэг ярсан. А ийм зүйлүүдийг ярсан болгоныг худал үг, хов үг, шүрэн үг, чалчаа үг тоочдог байжээ гэж ойлгож байна. За жалгаад 10 хар нүглийн хамгийн сүүлийн 3-ын тухай ярья. Нэг нь хүсэл шунал хумхай сэтгэл хэлдэг. Нөгөө нэг нь ултаж жирэг хорон санаа. За хамгийн сүүлд их нь буруу хүчлэгсэн юм байна. За энэ шунал боёо хумхай сэтгэл гэдэг нь юмд шунахыг хэлж байна л да. Юу гэж хэлсэн хүсэл юм бол тэрэнд шунж яах гэсэн ойлголт байдаг бурхан шин. Баян хүн нүш штэ, юмтэй хүн нүш штэ. Бага өөр их төрөнгөн л санааж авдаг. Байхгүй хүн ядуухан л санааж авна. Санааж авахгүй хүн гэж байхгүй. Тэсийн үндэс болсоод уух ус амсах агаарын хүртэл одоо шуналт тоочж байгаа юм. Тийм учраас жинхэнэ нирван төрсэн хүн бол үхчээс сая нирван хүрнэ гэдэг. Бурхан багш үхээ сая нирван төрсэн. Ягаад гэвэл тэр амьд байх үед нирван болч чадахгүй. Тэр агаар амсаж явах учраас. Бас усууж явах учраас. Энэ бүх зүйлүүд бол шуналт багтна. Энэ бүгдийг дасланж жогсоож ийж сая нирван болно. Тийм учраас лам нар ерөөсөө ямарч хөдөлмөр ашигладаг нь юм учраас. Ганцхан одоо өглөг борч бусдын хөдөлмөр дээр амьдарч Бурхан багш хэлсэн байна л да. Миний шав болохыг хүсэж байгаа хүн нэгдүгээр гэр орон, хоёрдугаар нийгэм, гуравдугаар эд хөрөнгө орох хэрэгтэй гэсэн байна. Миний сургаалын төлөө энэ альва бүх зүйл орхисон хүн бол миний өвж алга амжилтч мөө. За ийм хүний сая лам ховрог гэж хэлнэ гэж ингэж хэлсэн байна. Тэгэхээр ч ерөөсөн гэр орон, үр хүүхэд, эхнэр нөхөр, ээж аав. Тэгэхээр ерөөсөн бүх эд хөрөнгө А тэгэхээр нийгэм, улс үндэстэн энэ бүх зүйлийг орхид татгалж чижээж энэ шунлаасаа хагцсан тооцогдсон шүү дээ.
ийм хүн сая жинхэнэ бурхан багшийн залгамжлах чинь жинхэнэ лам хаврах гэж байгаа юм байна. А тийм учраас манай Монголын нийгэм баяжидгүү, хөгждгүү, өөдлөгүү. Бизнесмэнүүд биш, арилжаанаа хийж хүмүүс нэг жоох арилжаанаа хийгээд ихтэй жиргэл. Тэгээ бизнес нь жоох өргөжөөд ихтэй жиргэл. Нүгэл болчихж магадгүй, шунал гэтэрчихж магадгүй болчихдаг. Лам нар гэсэн тэгж жүлж идэг. За одоо тэгэл адуу мал нөсөөд ирдэг юм уу? Ер нь нэг жоохон өнгөтэй өөттэй болоод ирхэл юм бол энэ шунал гэтэрлээ гэж үжин. Энэгээр очиж тайлбарладаг. Энийн хэн хийх хөхтэй жиргэл лам нар тийм онш тавьж өгнөс үгүй л дээ. А тэгэд чи ерөөсөн нүгэл үлдсэн байна. А гэтэрхээ их шунсан байна. Хомхоо сэтгэлтэй байна. Тэрийг нь болох хэрэгтэй. Тэрэнд нь аргачлан хийж байна. А энэ олон зуун жил боломжлогдоод иртэ жирэг ёсртуу. А тэгээ ерөөсөн бүр чус гээд нөрдөл тотч маар байна. Тийм учраас манай Монголын нэг явцсан мөнгө чирдэж ирсэн. Мөнгөний ядуу хоос. Хэдий чинээ ядуу байх тусмал тэдий чинээ одоо нүгэлтэй байна. Нүгэл үлдсэн байна. Шуналчин гэтэрсэн байна. Буян их хэрэгтэй. Хамгийн сүүлчийн одоо байх бүх юм одоо сүм хэд намнад өрөх гэжтэй. 10 цагаан буйны хийх хэстэй гэдэг ламнарууд яраад байгаа шүү дээ. Гэтэ жир тийм юм байхгүй, ерөөс юу ч байхгүй. Тэг үйлдэх юм юу ч байхгүй. Юу байна вэ гэдэг жир 10 хар нүгэл байна. Энийг хийхгүй хос тэгээд хэлж байгаа байхгүй юу. Тэгэхээр юу ч хийгээ хэрэггүй шүү дээ. Ямар ч шунал, ямар ч хомхоо сэтгэл байхгүй. Ямар ч юм хүсэхгүй. А тэгэл ерөөсө лам нар шиг. Гэхдээ лам нар бас болохгүй гэж идж гинэ, ууж гинэ, хүмүс чинь тийм. Тэргэн ч гэсэн харахад юу ч хийхгүй байвал одоо живжинкнээс 10 цагаан буй юм болох юм байна. Бид нар бол ерөөсөн буйны талаар маш буруу ойлгодог. Нам нар бас тэгж ойлголдог байхгүй. Бусдыг одоо дэмжих хэстэй, дэтгэх хэстэй, мөнгө жоос өгөх хэрэгтэй. Аа гэх юм өтер тийм зүйлийг одоо буян өглөг гэж боддог. Гэтэл яг живжинкэн бурхан шинэ номлос сургаал дээр бол тэр бол нүгэл болчих юм л да. Ерөөс юу ч хийхгүй байх. А би хэрвээ өөрөө мөнгөтэй байна гэвэл тэр мөнгө би хаа нэгэн газраас шунжиж олсон байгаа шүү дээ. А тэгээд нөгөө хүнд өгнө туслана гэдэг хүн тэр хүн бас шунал тавтаж байна шүү дээ. Тэр хүн бас сайн төрөл олохгүй цаашаа. Тэр хүний хорлос хэрэг. А тийм учраас ерөөсөө юу ч хийхгүй байх хэвээр. Тэгэхээр энэ ч одоо үхэж тонил гэсэн үг шүү дээ. А ингэж нийгэм мөксөн. А гэтэл энэ нийгэм чинь ам наан там чан өрсөлдөж амьдарч шүү дээ. Байгалийн шалгалтын хуулаар. Тэгээ энэ өрсөлдөнд ялсан сая оршин тогтнож байгаа юм. Тэг улам боловсронгой бол нийгмийн бүх салбарт байдаг гэж хэлдэг. За тэгвэл энэний эсрэг талд нь юу байна вэ? Английн харьяа, Америкийн харьяа, Нидерландын харьяа. Энэ улс ягаад хөгжиж ийм хүчрэх улс бор болчихсон байна вэ? За одоо Макс Вебер гэдэг хүн гарч ирнэ л да. Протестант шашны ёс суртахуун ба хөрөнгөтнө жорго санаа сүнсгсэн ийм номыг одоогоос 120 жилийн өмнө бичсэн. За энэ Макс Вебер ягаад энэ Англи Америк хөгжсөн байна уу гэдгийг судлаа утсан. А тэгсэн чинь яг энэ бурхын шашны номлол сургалтад яг 180 градус эсрэг. За манай Монголд Алтан хаан шарын шашны дэлгэрүүлж исэн тэр үед ба штэ. Баруун Европод шашны өөрчлөлт болсон байна л да. Мартин Лютер, Жен Каливене шашны өөрчлөлтүүд юм байна. Христийн шашин дотор өөрчлөлт хийсэн. Яг манайд шарын шин дэлгэрүүлж их үйл явцтай тавчж исэн. За энэ үе хүртэл бол яг нь бурхан шинтэй адилхан сүм хийд католикчны сүм хийд ноёж исэн. Католикчны сүм хийдэд өргөл барьж өрөх юм даврагданаа. А католикчны лам нар зөвхөн шашныхаа номлыг тайлбарладаг байсан. А гэтэл энэ шашны өөрчлөлтөөр бол энэ латин хэлэн дээр байсан ариун ном Библийг герман хэлэн дээр орчуулсан. Орчин үеийн үндсэн хэлнүүдээр орчуулад өөрсдөө уншдаг болсон. А ингээд тэр Христийн шинэ номлол сургаал арай өөр байсан гэдгийг ойлгосон юм байна. А тухайн үе хүртэл бол мөн ялгаа байхгүй. А шуналтай байж болохгүй. Мөнгөний хайнаас мүлгэж болохгүй. Бурхны шинтэй ойрлж чана номлол сургаалтай байсан байна. А тийм учраас энэ улс үндэснүүд хөгжихгүй байсан. За тэгээ Каливин нар юу хийсэн бэ гэхдээ жирэг. Энэ сайн муу үйлдэл хамаа байхгүй. Бид нар бол нэгэнт одоо энэ дээд эзэн тэнгэрд нэгэнт сонгогдсон хүмүүс үү. Зөвхөн дээд эзэн тэнгэрийн итгэх юм бол аврагдана. А тэр сүм хийдэд өргөл барьж өгж гинэ гэдэг чинь ерөөсөнд тэнгэр бурхны хуурж байгаа хэрэг. Ахуулдаж байгаа хэрэг шүү дээ. Тэр бол ичхүүртэй хэрэг гэж ингэж ойлгох болсон байна л да. А өөрөө мустай зэрэг одоо бусдыг тусалж гинэ дэмжиж гинэ гэж одоо сайн хүн болж иж гэж аягласнаар эзэн тэнгэрийн хуурч чадахгүй. Ийм онш тавьсан байгаа юм. А нэгэнт бид нар бол сонгогдсон хүн болоод төрчихсөн.
А зөвхөн одоо бид нар тэнгэрд өөрийгөө үнэн шударга гэдгээд харуулах ийм тав тавтай юм асуул. Ийм учраас ажиллах хэрэгтэй гэсэн байгаа. Хэдий ч хинэ ажиллаж хөдөлмөрлөж бүтөөж байна. Эжин тэнгэр тэдий чинь үнэлнэ гэсэн ийм ойлголт ёсон. За энийг устдаж ирэх Макс Вебер тайлбарлсан юм байна. Энэ proof гэсэн үг байдаг аа. Энэ бол зөвхөн ажил мэрэгжил гэсэн үг биш. Энэ бол эжин тэнгэрээс олгосон ариун дархан үүрэг гэж. Хөдөлмөр бол үүрэг юм. Хус мөнгөрөө төлөө явж байгаа юм биш. Хүн хөдөлмөрлөхийн төлөө явж байгаа. За ингэж энэ Макс Вебер бол Марксийн онд шүгэмжилсэн юм байна. А Карл Маркс гарч ирчихэд энэ хөрөнгөтнүүд ажилтнуудын хөдөлмөрийн мөлжж гинэ. Маш ч бага чалан хөлс өгөөд маш олон чахар ажил болж хөрөнгөтнүүд боллоо баяжж гинэ. Нэмүү өртгий аргаар. Тийм учраас энэ хөрөнгөтнүүдэд жогч унгах хэрэгтэй гэсэн ийм онд боловсруулсан. За энийг бол бид нар монголчууд ба еврей ертөнцийн элдв санин гэдэг жийлдер маш дэлгэрэнгүй ярьсан байгаа. Макс Вебагийн сургаал бол тов тодорхой. Энэ хүмүүс бол хөдөлмөрөө үнэлүүлэхийн төлөө биш ээ. Надад хөрөнгөтнүүдч болтхой, ажил олгогч болтхой, хинч болтхой, чалан хөлс өгсөн өгөөгүй. Би өөрийнхөө сайн дураасан хөдөлмөрлж юм гэж тайлбарласан юм байгаа юм. За энэ жорох санаан дээр Тэнгэрээс олгосон энэ ариун дархан үүргэн биелүүлэхийн төлөө ажилласан учраас шашны өөрчлөлтөөр би болсон энэ протестант шашин хөгжсөн Англи, Америк, Нидерланд бол хөгжсөн юм а гэж ингэж үтсэн байдаг. За энэ хөрөнгөтнөө жорох санаа амин сонсор болж Христийн шашны ойлголтууд бол бурхан шинх тавиал шал өөр байдаг л да. Бибийн хайрлагчтай гэсэн ойлголт байна. А тэгээд хэрвээ хүн өдөр шөнөгүй хөдөлмөрлөөд хөдөлмөрлөхийн төлөө амьдраад байх юм бол тэр бибийн хайрлагчтай гэдэг зарчим алдагдчих биш үү гэсэн асуултыг хүмүүс тавьсан байна л да. Макс Вебер хариулсан байна. Энэ үл тийм биш. Өөрөө одоо хөрөнгө мөнгөтэй болоод үйлдвэр компани байгуулад тэрийг өргөжүүлээд а танд олон хүмүүс ажиллаад А тэр хүмүүст тустай ирэх чанартай хямдхан бүтээгдэхүүнээр хангаад хүмүүсийн ажилд оруулж гинэ гэдэг чинь бивгийн хайрлаг гэсэн зарчимтайгаар таарж гинэ гэж ингэж тайлбарсан байна. А гэхдээ бурхан шинэ сургаалт ийм юм байхгүй. Юу байна вэ гэхдээ зэрэг одоо өнөөдөр энэ манай ертөнцийнчдэр амьдарч байгаа хүмүүс бол бүгд жоглонгоо эдэлж байгаа. Тийм учраас энэ их болсон 6 жилийн хамг амтны туслах биш л дээ. Бид нар тэр тусалж гинэ гэж ойлгоод байдаг юм да. Эх болсон 6 жилийн хамгийн амттай тусын төлөө гэдэг нь энэ хүмүүсд бурхны ном сургаалыг ойлгуулад амьдралыг жоблон гэж танаад а энэ жоблонгоо үүрч гараад а тэгээд дараагийнхаа төрөлд илүү сайн төрөл олж төрөх энд ухаагуул сурталчилж байгаа хийхийг энийг устдаж ир эх болсон 6 жилийн хамгийн амттай тусын төлөө гэж ярьдаг юм байна. Бид нар устдаж ир эх болсон 6 жилийн хамгийн амттай тусын төлөө гэж ир тэр амтнуудын өрөвдөнө хайрлана мөнгө жоос өгнө өргөнөд итгэнэ гэсэн гэж ойлгоод байгаа шүү дээ. Гэтэл жив жинкэн бурхан шинэ номлон сургаалт бол тийм бичээ. Тэр хүмүүс эдлэх хэвээр юм эдлэх хэвээр. Жовж байгаа хүмүүс нь улам жоох хэвээр. Ядуу хүмүүсүүд нь тэр ядуу хөрөн байх хэвээр. Тэр нь бол тэр хийсэн нүглээ эдэлж байгаа юм. Энийгээ эдэл дуусчиж нүгэл нэмгэржиж дараагийн төрөлдөө сайн төрөл олно. А энэ жовж байгаа хүмүүсд бурхны ном сургаалыг тайлбарж ойлгох хэрэгтэй. Энэ 10 хар нүглийг үлдэхгүй байх хэвээр. Энэ ухаагуул сурталчилгаа хийх ажлыг их болсон 6 жилийн хамгийн амттай тусын төлөө гэж хэлдэг юм байна. Монгол орнд 16-7 дугаар зуунд бурхан шин дэлгэржих үед яг энэ цаг үедээ дөгчод Европод шашны өөрчлөлт хийсэн. Бид нар шунал гэж ойлгож ирсэн, төвчих ёстой гэж үзсэн зүйлийг баруун Европод талтай зэрэг тэр хийх ёстой, байх ёстой зүйл тэнгэрийн тааллаж утсан байна. Илүү их хадлах ёстой, илүү их мөнгө чаас чухлуулах ёстой. Илүү их хөрөнгө чинээтэй болох ёстой. Өөрийгөө хөгжүүлэх хэрэгтэй. Идэвхтэй ажиллах хэрэгтэй. Нийгэмд идэвхтэй оролцох хэрэгтэй. Аа ингээд харж итэр цуграад Англи, Америкт хөгжид Монгол төвдөд очирхсан байдаг. Аа тийм учраас энэ хүсэл шунал гэдэг юм байх хэрэгтэй гэсэн. Энэ байж ээж энэ үндсийн үндэс. Аа тэгжээж хүн улс үндэстэн нийгэм хүн төрөлхтөн оршин тогтнож идэг. Үндсийн үндсэн гэсэн. За жалгаад 10 хар нүглийн сэтгэлээр үлдэх 3-ын 2-т нь хорон санаа, хорлох сэтгэл. За энэ бол тав тодорхой дээр нь бичсэн байна л да бодмөрийн жирэгд. Сэтгэлд үл нийц хийх хорлон санаг. Бурхан шинэ номлон сургаалууд, ламнарын үйл амьдралууд таалагдахгүй байна. За тэгэхээр энийг үстэй жирэг хорон санаа. Эний боль хэрэгтэй. Нүгэл гэж. Жодын нүдий гэж одоо бодох сэтгэл дээ. Үйл өрөө амсан гэж юм л да. Үнэнхүү одоо гар хөдлөө жодох нүдэх бай тухай
хэлэх ч юм уу, бодох ч юм уу, сэтгэлдээ бодсон ч гэсэн нүгэл, энэ хорон санаа гэдэг юм бол сэтгэл дотроо ч гэсэн муу юм бодож болохгүй. Багшийн барилга гэдэг нэг юм байна л да. Багшийн хэлсэн үг л өстэй хаанаад ярьдаг шиг. Багшийн үг идэх хэвээр. Багшийн хөндлөх хэвээр. А тэр тусмаа одоо нууцлагнд бол ерөөсөн багш ул ерөөсөн тэнгэр бурхантай адилхан. Багшийн үгс ерөөсөн гарч болохгүй. Багшийн ах сэжгэлж болохгүй. Хартаж болохгүй. Юу гэсэн нь одоо ёслон бийлүүлэх хэвээр. Ямар л юм номлосон сурхсан тэрийн сурах хэвээр. Тэгэхээр багш юу сурахгүй. Бурхан ч нэг номлосон сургаалын сурах дараа шүү дээ. Тэрийн үнэмш хэвээр. А тэгээд тэрийг одоо жодон, жанчин, янз бүрийн байдаар баална гэсгэн. Тэгээд энийн бүгдийн үг дуугүй күлчих хэрэгтэй. Дэсвэрлэх хэрэгтэй. Маша тийм одоо хатуу харигс дарангуй л гэсэн үг л дээ. Күчрхил л байхгүй юу? Аимшигтай байгаа хөчтэйг. Ямар нэг үйлдэл их байхгүй ерөөсөө дотроо ч гэсэн бодож болохгүй. Айгүй л харж байгаа чи ер нь дотроо муу юм бодоод байна да. Чи хорон санаатай байна да гэдээ шийтгэх гэнэ байна шүү дээ. А тэгээд тэр ер нь доод талынхын шавууд ч юм уу, эгэл жирийн иргэдүүд дотроо юм боддог ч юм уу, санал гомдолтой байх юм болвол мэдээж байж л харна шүү дээ. Тэр чинь нийгэмчин явцсамаа ядуураад гочрогдоод тийм хайр дэжилэгдээд тийм маш хүнд байдалтай байж шээ. Тэгэхээр чинь иргэдүүд гомдолтой байтаар шээ. Энэ шашинтай одоо өгсөн хой болсон, нийлсэн энэ төрж засхийг, энэ сүм хийдийг янз бүрийн байдлаар хүм бодолт таарна, эсрүүч таарна. А тэгтээ жирэг хорон сэтгэл гаргасан, хорлох санаа өөрлсөн гэдгээр шийтгэл өгдөг байсан байна. А тийм үжилүүдийн хөлтэй жирэг муу үжил, муу санаа гэдэг тэр хүмүүс ойлголцсон байна шээ. А тэгээ бодолтой жирэг одоо жалуураад маар мэгжим уншаад би одоо хорон санаа гаргачихлаа, дотор муу юм бодчихлаа гэж ялгуулдаг, мөрөгдөг. Ийм очиртай. Энэ бурхан шашин цөм хийдийн дарангуй л бол энэ хүн төрөлхтний түүхэн дээр би бас айлч одоо харгас хэрчгэ төр усаас илүү хатуу хортой гэж би тавдаа дүгнэлтэй. Бүр сэтгэлд нь хүртэл одоо юм байлгаж болохгүй хэмжээнд чахарч гисэн байгаа юм да. А гэтэл бусад дарангуйлах төрүүд бол тэгж байгаагүй шүү, тэгж чадахгүй шүү. Зөвхөн одоо ямар нэгэн үйлдэл эсэргүүцсэн тэмчсэн хорлон шийтгсэн ямар нэгэн үйл хийх үйлдэл одоо тэрийг дарангуйлахаас биш, бүр сэтгэлийнхэн гүнд нь хүртэл одоо бүр ингэж маш амжилттай хүлээсэл чадсан шашин болвол ерсэн ганчин бурхан шин тэрнээс юм хийдүүд. За 10 хар нүглийн хамх сүлжинг 10 дугаар нь буруу хүчил гэж байгаа. Тов тодорхой. Бурхан шинаас бусад бүх хүчил санаанууд буруу хүчил багтаж байгаа. Жишээнүүд нь бодморын жирэг дээр бол тов тодорхой хойноос нь тасаа бичсэн байдаг. За нүгэл буюм байхгүй гэж үжин. Одоо яраад байж та энэ дэр нүгэл гэж байхгүй. Үйлийн үр гэж байхгүй гэдэг. За энэ бол буруу хүчил бурхан шинэхаар. За үйлийн үр үгүйс гэж толтро бичсэн байна. Одоо бид нар энд үйлийн үр гэж байхгүй гэж үгүйс гэж ярьж байна. Энэ буруу хүчилтэй багтна. За 3 эрдэнд үл итгэх гэдэг нь шүү дээ. За энэ бурхан лам. А тэгэхэд номогж байгаа шүү дээ. Энэ 3 эрдэнд нь тоорч байна. Одоо энэ дээр ярьж байна шүү дээ. Лам нар болохгүй байна, сүм болохгүй байна. Номон дор нь худлаа юм бичсэн байна гэдэг. За энэ 3-ийн үлттэй жирэг итгэхгүй үгээс гэх юм бол буруу хүчил багтнаа. Аа тэгээд хойд урд нас байхгүй гэх юм бол бас буруу хүчилтэй багтна гэдэг юм да. Мэдээж хойд урд нас байхгүй ямар эрүүл ухаанаар бодсон ч гэсэн. Тэгэхээр энэ үжилэгч юм болтой жирэг бас буруу хүчилд тоочхно байна. Аа тэгээд авралын орн болоод аврах чи үгээс гэх. За авралын орн гэдэг нь энэ төр шамбалын орн. За тэгээд тэр сүм хийдүүд. За энийг одоо авралын орн гэж байгаа юм. За аврах гэдэг нь одоо тэр лам нарууд байж гэн. Уу ядарсан хот тавилгаудууд байж гэн. Эний итгэхгүй байгаар ултай жирэг буруу хүчил багтна гэж байна. За одоо бид нар ултай жирэг нь 10 хар нүглийн уншаад л ямар сайхан одоо жилүүдийг бичсэн юм бай, буруу хүчилгээ бичсэн байх шүү лгээд бид нарын тэр бодоод байгаа тэр буруу хүчлийг хэлж байгаа юм бишээ. Зөвхөн энэ бурхан шашны л үгээс гсэн үүл итгэсэн энэ үжилүүдийг л буруу хүчил гэж хэлж шүү. Энийг одоо онцгой анхаар хэрэгтэй байгаа юм. Гэтэл лам нар тэгж хэлдэг байхгүй юу? Лам нар ам алдаад тэгж хэлэхгүй. Тэгтээ жирэг л өөр их нь гуйл гарч байхгүй юу? Худлын илэрч байгаа юм. Буруу хүчил гарч болохгүй шүү л гэдэг. Тэгэхээр бид нар өөрсдийнх нь дотор байдаг янз бүрийн буруу хэлдэг гэсэн үжилүүдэд муцтай жирэг энэ буруу хүчил юм ойлгочихдаг. Үндэ нь тийм биш. Тэр чинь хүн болоод төрсөн юм чинь одоо янз бүрийн одоо атаачтэй гэдэг чимээ өлдөв гэсэн буруу жирэг үжил байлгүй яах вэ? Нэгд хүн болсны хавьд а гэтэл тэрийг хэлээд байгаа юм биш ээ. Бурхны ном сургаалыг итгэхгүй үгэсгэх ил буруу хүчил гэж хэлж байгаа. А тэгээд энэ лам нарын нэг эрдмэн юу гэхтэй жирэг буруу хүчил гэдэг шууд жаргалчих юм байна. Үндслийн нэрсэн гарахгүй гэсэн үг л дээ. Яагаад буруу гэдэг нь хэл тайлбарлахгүй. Зөвхөн бурхын шинэ номлыг ярьж байгаа бол тэр чинь зөв үгэж. А тэрнээс бусад үжил номлол ярих юм бол буруу гэдэг. Одоо чинь би нэг яра тайлбарлаж. Ерөөсөн шууд буруу.
Ягаад буруу гэдэг юу гэж шилдэггүй гэж байгаа юм. Хэлэх болчих байхгүй. Ягаад гэвэл бусад намлын сургаалуудыг сурч судлахгүй учраас авах битгүй гэсэн үг шүү дээ. Зүгээр мэдсэн ч гэсэн хэрвээ мэдээд ярих юм бол надад ч буруу үжид рүү орчих учраас ярьж болохгүй. Ийм ч гэсэн маш тий одоо өрөөсгөл чулгаарсан нэг талыг ярьсан. Тэр одоо тэр 2500 жил юу байх вэ? Тэгээ энэ бүх юм ингээд нарийсгаад нам болгон одоо бич чин орчуулна, тайлбарна, ярна, нарийсхан хооронд харьж холбоог нь гаргах юм тэргээд ярьсан. Талбараас нь үжидэл 2500 жил суучсан байдгийг. Ярээс бол тоов тодорхой. Одоо бодом морийн жирэг энэ бичдэг жирэг буруу үжил гэж юу гэж ярих вэ? Жирэг ойлгомжтой гарч ирчихсэн. Яг урхын шинэ номоос бусдын буруу үжил юм аа. Энэ бурхын шин дэлгэрэх үед энэ манай Монгол хэлч нь шүү дээ. Дэлхийн хамгийн хөгжсөн хүчрхэг чадaltaй гүрэн байсан гэж хэлэхгүй ч гэсэн байж тээ. Доор нь орж байгаагүй. Тэд нартайгаа энэ жирэгчээд байлгатан байлдаа тулдан тулдаад арилжаа намаа хийгээд малаа жохоо эрхлээд дэлхийн уулс үндэснүүд ямар л байдаг. Мөн тийм төвшөнд тэгээд оршиж байсан байгаа байхгүй юу? Тэгээд энэ үед ч юм байж тээ. Европод аж үйлдвэр явах болжсэн байж тээ. Шинжлэх ухаан их л хөгжижсэн байж тээ. Нээлтүүд хийжсэн үедээ тавчдаг байхгүй юу? 16 17 дугаар жилийн үед бурхан шишгтээ бэлгэрсэн. Бурхан шашин орж иртер бол алтан хааны хүртэл 16 дугаар жилийн хүртэл дэлхийн улс үндэстэн ерөнхийдөө жигд байсан. Аж илүүр хавсгалууд нэг шинжлэх ухааны улс дамжлалтууд нийгэм дэлгэрэхгүй байсан. А гэтэл их бурхан шишин орж ирэх тэр үеэс эхлээд энэ Европод эдгэрж идэл болсон байдаг. А тэгэд Монгол улстай жирэг энийх эсрэгээр шарын шин орж ирээд буруу үжилгээд сайн ярсан зөвхөн бурхны номыг итгэн а тэгэд гүн ухааны шинжлэх ухааны эдлэг ухааны тэр бусад бүх ном жохолоодыг унших а тэр чиглэлээр ном жохол бичих судлах тойрох а тэрийг хөгжүүлэх энэ бүх зүйл буруу үжилд орчих юм а тэр гаднаас орж ирж байгаа шинжлэх ухааны хөгжил төвчлүүд буруугасан гадна өөрийн чинь үндэснээ бөөгийн мөргөл хүртэл буруу гад шашин болоод бөө нарын нийлүүлэлт чатагаад үндэснээ өв соёлыг бүдээ устгаж хайчсан. Ганчхан төвд ном идэж байна. Төв төлөрөл номонд тайлбарлаж байна. Тэр одоо өөр үндэснээ өв хэл үсгийг бичигчсэн бүгдийг одоо ярьсан. Хэрэгсгүй болсон мэт гэж тээ. Ганч хоёрхан сүм, ганч хоёрхан ламын жишээ байна. Гэтэл тэр хэдэн мянган сүм, хэдэн том лам нар чинь бүгд төвд хэл сурж, төв төлөрөл ном жохолон бичдэг байсан. Чингис хааны хүртэл одоо очроо нүхн хавлгаан болгоод. А тэгээ айл болгонд байсан шүтэнүүдийг авч шиад орондон 6 метртэй маха халаа гэдэг бүрхтэн шүтүүлсэн байгаа юм. Тийм аимшигтай соёлын дарангуулын ганчхан буддистууд л хийсэн. Нам нар л хийсэн. Төр гүрэлтэй хавлдж байгаа. За тэгэл өөрийнхөө юм дарангуулхасан гадны ерөөсөн бурхан нэшний номлог сургаалаас бусад ямар ч сургаал номлог шинжлэх ухааны хөгжүүлэх юмстай зэрэг бүгд буруу үйлдэлтэй тооцогдсон байгаа. За энэ бол манай Монголыг өнөөдөр доройтуулсан хамгийн одоо гол гүтэмж юм. Тэр нь юу байсан байг бол бурхан шашин. За тэрнийх нь номлог сургаал дээр илэрж байгаа байхгүй юу? Бусад юм нь ерөөсөө оох судлах юм болчих юм. Ганчхан 10 хар нүглийг ойлгох гээд энэ бурхан шашин манай Монголын нийгэмд ямар амжилттай сөрөг үр дагавар үүсгэснийг ойлгож болно. А тэгээд 10 чагаан буй хийнэ гэдэг байгаа байхгүй юу? 10 чагаан буй нь энэ 10 хар нүглийг хийхгүй гэсэн. 10 хар нүглийг хийхгүй устдаж ихэн юу ч хийснээр гүй гэсэн байхгүй юу? 10 чагаан буй ингээд тусдаан тэгт нэг үйлддэг юм байхгүй гэсэн. Юу ч байхгүй. 10 хар нүглийг хийхгүй байх хэлнэ гэж тодорхой бичсэн. Юу ч хийх хэрэггүй гэсэн. Юу ч хийхгүй өөрөө аянда мөхөж сүнж алга болох нь тодорхой. Энэ лам нар л хөөх юм байна л да. Лам нар л өрөвч юм байна. Лам нарыг чинь 6-7 настайгаас нь өсүүлээд л шишнээ сургууль номолд оруулаад л хуучин бол багш. Одоо шишнээ сургууль. Тийм багасаа үнэн худал зүг буруугаа мэдгээр бурхны номд орчдог байхгүй юу? Тэгээ тэрийгэ итгэхэд үнэмшээд явсаар байтал чинь гинтгэн эн чи арай тийм биш байна. Эрүүл ухаанаар болцдож ирэх тэр чинь худал хуур мөгдөж чинь хүн нэг өдөр ойлгодог байхгүй юу? Ингээд ойлгочихсон үед яах вэ? Маш харамсалтай зүйл болно. Яагаад өгтэй чирэг буруу үйл болчих гээд байхгүй юу? 10 хар нүгэл хамаарчих гээд байна л да. Энэ бурхны номыг сэжиглэл болохгүй. Бусад номлог сургаалууд итгэж болохгүй гэдэг ийм төрчлөлттэй байдалд ордог. За энийг илэрхийлж гаргаж ирсэн ном нь Лотонгийн төвийн орой гусан баг. Тэн дээр гарч байгаа санж гэдэг хүн байна. Энэ бол зүгээр л одоо Лотонгийн төвийн төсөл дээр бичсэн уран жохол биш. Сүм хийд болгон лам нар болгон төр тохолдох зүйлүүд юм байна.